Байгууллага аж ахуйн нэгжүүдийн гадна тогтчил цас цэвэрлэгийн орчны хог хаягдал цэвэрлэгийг сайжруулах зорилгоор 2009 онд нийслэлийн эрүүдийн төлөөлөгчдийн хурлаас журам гаргасан байдаг. Уг журамд байгууллага аж ахуйн нэгжүүд орчныхоо 50 метр доторх ногоон байгууллагын хэмжээг арчилж тордож цас мөсийг арилгах тухай зааж за хэрэв биелүүлэхгүй тохиолдолд газрын зөвшөөрлийг цуцлах хүртэл арга хэмжээ авах гэсэн өөрчлөлтийг 2012 онд нэмж оруулсан байна. Харин хэрэгжүүлээгүй байгууллага аж ахуйн нэгжийг мэрэгжлийн хяналтын байцаагч болон хорооны засаг дарга нар торгох эрхтэй бөгөөд байгууллагын удирдлагыг хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 3-4 дахин нэмэгдүүлсэн байдлаар харин тухайн байгууллагыг хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 6 дахин нэмэгдүүлж хариуцлага тооцно гэж хог хаягдлын тухай хуульд заажээ. А яг энийг бас тогтоол байгаагч мэддгүү аж ахуй нэгж зөндөө байсан байгаа юм да. Бид нар сая энэ жил хэвтлэг 800 гаруй мэдэгдлэг манай яг нэгтгэлийн дагуу зам дагуу ажил үйлчлэгээ явуулдаг байгууллагууд хөргөлсөн байгаа. Нэг үе бол энэ манай иргэд бол энэ тогтоолыг мэддгүү байсан учраас бас хэдүүлэн анхаарал хандуулдаг байсан юм билээ. Зүгээр бид нар энийг бас таниулаад хэвлэл мэдээлэлээр сурчлаад явсны дунд бол манай аж ахуй нэгж энийг хэрэгжүүлдэг болсон. Иргэд унаж бэртвэл гомдол гарах эрхтэй гэхдээ гол нь баримт чухлаа. Хог хаягдлын тухай хууль болон захиргааны хариуцлагын тухай хуулийн 38-2-т гадны орчныхоо алтаргай гулгаатай талбайг цэвэрлээгүй улмаас иргэд бэртэж гэмтвэл эмнэлэг эмчилгээний зарлалыг тухайн байгууллага хариуцна гэсэн заалт байна. Байгууллагын үүдэнд алтарч гэмтсэн иргэдээс иргэний шүүхэд гомдол гаргасан нэг л тохиолдол байна. Харамсалтай нь баримт нотлохоогүйгээс хохирч үлджээ. Харин одоо цагт гар утсаа ашиглан эмнэлэг цагдаагийн тусламж дуудахтаа гар утсаараа бичлэг хийж баримтжуулах боломжтой. Ингэснээр тухайн байгууллагаас хохирлоо бүрэн гаргах үндэл бий болох юм а. Одоо аж ахуй нэгжийн өмнө явж байгаа талтриад унлаа гэмтлээ гэмтлээ гэхэд иргэний хуулийн дээр заасан заалтууд холбогдох заалтууд байгаа шүү дээ. Энэ заалтаараа бариад бас шүүхэд хандаад явах их нь бол нээлттэй байдгийг зүгээр манад бол ийм практик одоохондоо бол их ховрл байна л да. Шил толмит гүлгөр чулуу хавтангуу цас ормогц хүн гişх харахгүй болдог нь иргэдийг халтарч гэмтэх нөхцөлийг нэг бүрдүүлдэг юм. За Монголын цаг агаар тохирохгүй гулгамтгай хавтан шат тавьдаг байдлыг сүүлийн жилүүдэд хоригдж зогсоосон ч нэг мөр импортлогийг зогсоож чадаагүйгээс хойш ховын хөвшлийнхэн ялангуяа орон сусны хорооллууд хямдыг нь бодоод явган зам шатыг шил таршиг гүлгөр зүйлээр хийсээр байна. За барилгыг ашиглалтанд авдаг улсын комисч нүдэ тасаанч хүлээж авсаар байна. Сүүлийн зүгээр энэ нийслэлээс ч юм улсын төсвийн хөрөнгөөр хийгдэж байгаа ажлууд дээр бол явган замын хавтан болов тийм багцгар хавтангаар хийгдэж байгаа юм. Зүгээр нилээ хэдэн жилийн өмнө зүгээр манай хөвийн аж ахуй нэгж байгууллагууд маань тийм гялгар хавтангаар хийгээд байгаа юм. Энэ нь бол стандарт бус юм байгаа юм. Тэр одоо тэн дээрээ бол одоо хүн халтарч ундгүй зөрүүлтийн ирзийн одоо дорооч ч юм уу ингэж наах шаардлагатай байгаа юм л даа. Халтарч унсан тохиолдолд иргэд ирхүүргээ эдэлж холбогдох байгууллагаас хохирлоо гаргуулдаг болёо.